Сайн бацгаана уу? Налагчудаа хайр түгэе. Мэндчилгээ хүргэлтийн хамт олноос та бүхэндээ амралтын өдрийн мэндийг дэвшүүлж байна. Хорвоод мэндэлсэн хосгүй баяр, нартад мэндэлсэн нандан сайхан өдөр нь төгөөж байгаа эрхэм хайртай туул бүсгүй хэмээн хаяглаж найз дүү нарын зүгээс илгээсэн чин сэтгэлийн мэндчилгээг хамтдаа уламжилцгаая. Налагчудаа хайр түгэе. Мэндчилгээ хүргэлтийн хамт олон маань эрхэм сайхан төрсөн өдрийн эзэмшигээ зорин хүрэлцэн ирээд байна. Юуны өмнө энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. За, тэгээд миний их чи хамгийн дотны хүмүүс нь ирчихсэн, хайртай бүхнээ цуглуулчихсан төрсөн өдрийн баяр тунчиг сайхан болж байгаа хаа гэж бодож байна. Яг одоо энэ цаг мөчид таны бичлэгийг үзээд сууж байгаа мөн таньдаг эрхэм дотны хүмүүсийнх нь нэрийн өмнөөс төрсөн өдрийн мэнд хүргье. Баярлалаа. Мэндчилгээ хүрэг туулагч манайх мэндчилгээ хүргэдэг, тэр дундаа онцгойлон бас хүмүүсийн сэтгэлийн сайхан үгсийг дүн өвөртлөөд ирсэн учиртай мэдээж өдөр тутамдаа аль эсвэл сардаа гэдэл төрсөн өдрийн баяраар маш олон бэлгүүдийг бид авдаг. А тэгвэл энэ удаагийн онцлог нь хүмүүсийн сэтгэл зүрхэнд нь тээж явдаг хамгийн нандин талархлыг аваад ирсэн учраас танд маань илүү их онцгой санагдах болов гэж бодож байна. Хоёулаа танд хаяглаж ирсэн сэтгэлийн сайхан үгсийг хамтдаа сонсцгоё. Зөрж бэхлэх соён монд нь Монгол төрийн дөө нэгшгэлж, зүүд нарны цэнгэртээ ижий бурхан тань сүсэглэн биширч, өргөжин тэлж байгаа Монгол их орондоо өнөөдөр та минь нартад мэндэлжээ. Төрсөн биш ч төөрөлдсөн их хувь заяагаар учран золгожээ. Төрснөөс өөрцгүй эгч дүүс болж төө зайгүй ихээр та бид нөхөрлөжээ. Нас нэлэн зөрөөтэй ч гэсэндээ нартад биесийн төших нандин сайхан эгч минь байдагт, найз минь байдагт, биднийхэн дэргэд өргөж гэрэлтэж байдагт эгчтэй талархдаг шүү. Төрсөн өдрийн мэнд хүргье гэд энэ гоё цэцгийн баглаагаар эрхэм хайртай дүүнер найзууд гэдэл таны дотны хүмүүсийн зүгээс илгээсэн маш гоё бэлгийг өргөн барья. Баярлалаа. За, тэгээд дүүгийнх нь гарт маш гоё цэцгийн баглаа, бэлэг бэлгийн дэд болсон бэлэн мөнгө байна. Төрсөн өдрийн мэндийг дахин дэвшүүлье. Сэтгэл нэгтэй найзаа. Туулагч, мэдээж л харсан хэн бүхэн, дайрлалцсан хэн бүхэн гэдэл хажууд байгаа бүхэндээ чин сэтгэлээсээ хандаж чаддаг хүн чанар гэдэг хамгийн гоё зүйлийг энэ хүнээс л бид мэдэрч авч чадсан юм а. Хүмүүний орчлонд биднийг төгшиж явдагт нь туйлын их талархдаг хэмээн нэлээн олон бүсгүйчүүд өглөөнөөс хойш л дуу нэгтэйгэр талархал өргөн барьсан байна. Одоо энэ бичлэгийг бас онцгойлон үзэх болов, таны сэтгэлдээс хуваалцъя, хэлэх сайхан талархлын үгсийг Эрхэм хөөрхөн хайртай дүүнертэй бүгдээрэнд нь баярлалаа. Хайртай шүү гэж хэлье. Одоо нэг ёсондоо миний хайртай охин, хайртай дүү, одоо хайртай сайхан найз минь болж явдаг энэ сайхан эрхэм хайртай дүүнертэй бүгдээрэнд нь баярлалаа. Та бүхнийхээ ажил үйлс амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё гэж хэлье. Хэдэн дүүнерээ маань арга гэр одоо өөр хүүхэд нь хүртэл одоо миний найз, эмээн, одоо юу гэдэг, ээж нь одоо ингээ болоо явж идэг ийм сайхан хайртай сайхан дүүнер минь байгаамаа. Тэгээд бүгдээрэнд нь хайртай шүү л гэж хэлээ. Тэгээд мөн одоо энэ сайхан боломжийг ашиглаа хайртай хөөрхөн хоёр дүүдээ бас баярлаа. Ийм сайхан нэвтрүүлэг хийж налаагийнхаа ард түмэнд түгээн гэж одоо явж байгаа урлаг соёлын ажилд нь хамгийн сайн сайхан махны хүсэн өрөөё. Баярлалаа. Би ч одоо уйлах дуртай хүн шүү дээ. Тэгээ уйлчаад байдаг. Тий. Тэгэлгүй яг хаа миний хичээ, тэгээ таны сэтгэгдлийг сонсоход энэ сайхан нөхөрлөлийг үнэхээр их бахархаж багтаж сунаа. Бид ээжийн, аавын, эгч дүүсийн олон хайр инэрлийг дамжуулдаг. Тэр дундаа хамгийн онцгой хайр бол найзын, дүүгийн гээд та бүхний минь нартад бисен төшөж байгаа энэ сайхан эрхэм харилцаа бизээ гэж бодож байна. Андын сайхан нөхөрлөл, ай сайхан эгч дүүсийн хайр үеийн үед үргэлжлэх болтугай. Таны минь учран золгосон настай нь уян гэгшгээр дүүрэн, айлчлан ирсэн настай нь амжилт бүтээлээр дүүрэн байх болтугай. Сайхан баярлалаа. Баярлалаа. Бүгдээрэнд нь хайртай шүү гэж хэлье да тий надад ч удаа тий. За, баярлалаа. Баярлалаа амьдрал тааралцсан хүн бүхэнд. Баярлалаа хад жаргал бэлгэлсэнд. Баярлалаа баяр жаргал бүхнийг нь хуваалцсанд. Баярлалаа та нартаа. Баярлалаа. Уулзаж учирсан хүн бүхэнд баярлалаа, ухаарал бэлгэлсэнд. Баярлалаа, уйтгар хүнгийг минь хуваалцсан. Баярлалаа та нартаа. Хүнийхэн хорвоогийн хорон бүхэн ерөөлтэй, хайрын нэрлийн гэгээтэй. Хорвоогийн урт аяны хамсаа туулан өнгөрүүлж буй хүмүүс, та нартаа баярлалаа. Баярлалаа инээд.